Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа. Бяцхан хүүхдүүд маань том хүнээс ч илүүтэйгээр ядарч стрессэд ордог гинэ. Ядаргаа дамжирвал хүүхдийн сэтгэхүйд хор нөлөө үзүүлж өвчлөлт хүргэгч аюултай байдаг талаар дараагийн мэдээгээ өргөе. Насны онцлогоос хамаарат хүүхэд ядаргаанд орсон байдал нь янз бүрээр илэрдэг байна. 0-3 наснд их уйлгнах, оройтож унтах, өглөө эрт зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Харин дунд насныхны хувьд дуу муутай, дархлаа суларч, хоолнд дуршилгүй болох, ганцаараа авах сонирхолтой болох зэрэг шинж тэмдгүүд илэрдэг байна. Харин өсвөр наснд ядаргаанд орох нь орондоо шээх, бүсэлтэй харилцахдаа муу, жожиг болох, их ууртай болж ирдэг гин. Ядаргааны шинж тэмдгүүд ингэж илэрдэг бол түүнээс урьдчилан сэргийлэх олон аргууд байдаг байна. Ардын уламжлалт эмнэлгээр одоо явж эмчилүүлдэг. Тэгтээ гол үндсэн суурь нь бол цэцэг талтай бол байдаг юм аа. За мэдээж ядаргааны эмчилгээ бол ойлгомжтой шүү дээ. Ядарч байна гэдэг бол хүүхдийн чөлөө цагийг нь зөв өнгөрүүлэх хэрэгтэй. За хүүхдээ бид нар сонсож сурах хэрэгтэй. Хүүхдэд чинь одоо ямар тулгамдсан асуудлууд бий болчоод байна вэ? Тийм ээ. Яагаад хүүхд чинь ийм байдалд ороод байна гэдэг эцэг эхчүүд маань өөрсдөө нягтлж одоо бодох шаардлагатай. За үүний одоо эмчилгээ нь бол нэгдүгээр сэтгэл заслын эмчилгээ байдаг, хоёрдугаар биеийн дархлаа сайжруулах одоо төрөл бүрийн витамин эмчилгээ, эдс байцаар хангах. За тэгээд массаж, одоо тоглоомны эмчилгээ, одоо ийм юмнууд спортын эмчилгээ эднэр л цогцолно доо. Хүн эрүүл байх их үндэс нь бие махбодоос илүүтэйгээр сэтгэл санааны тайван, эрүүл саруул байх явдал. Тиймээс хүн бүр сэтгцийн эрүүл мэндэ нэн төрүн цахин хамгаалах учиртай байдаг. Хүүхдийг ядаргаанд оруулдаг хамгийн том хүчин зүйл нь түүний гэр бүлийн орчин. Хоёрдугаард хичээл сургууль, цэцэрлэг байдаг. Иймээс энэ хоёр орчинд нь ядаргаанд орсон хүүхдийг сэргээн засах боломжтой байдаг. Ингэхдээ айл болох тайван байлгах, тэжээлэг хоол хүн сэргэлүүлэх, сэтгэл заслын тусгай дасгал хийлгэх зэрэг аргуудыг хэрэгжилж болдог. Ядаргаанд хэд их орсон хүнд шатандаа байгаа хүүхдийг яаралтай мэрэгжлийн эмчит хантан эмчлүүлэх шаардлагатай. Ядаргааг өвчин гэж мэддгүйгээсээ болоод манай эцэг эхчүүд их алдаа гаргадаг. Гэтэл энэ нь хүүхдийн уурэг тархины хөгжилд сөргөөр нөлөөлдөг аюултай сэтгцийн өвчнийг бий болгодог байна.